Байна уу, babe? Оо, тайван дөө. Найз нь жоохон сэтгэлээр унаал байж байна. Яах юу ах те, нөгөө би чамд дээр нэг хангаан шар залуутай танилцсан гэд хэлээдсэн шүү дээ. Тэр boy ч намайг бүр бүтэн батарлаа нэрээ. Би тавиулаад бүгдээр ингэ алдсан. Чи намайг бүр утсан дээрээ sugar mommy ч гинүү, тэгээд хадгалсан байсан гэл бодцоо. Google Translate-ээр орчуулад харахаар нэг сахар ээж мэж гэд хадгалсан. Намайг бол бүр те ямар амархан юм бэ, зүгээр бүтэн батарчлаа. Наарагийн говийн бор шиг хөөхөн сэтгэлтэй хүүхэд шуухад гаргаад ингээд явчих юм болов гэж бодоод хангаан шар гэл айгүй өхөрдөд байсан чинь бүр нэг тийм паразит заяо, бүр хүнийг ингээд шимэгчлээд ингээд ингээд суртсан, цаанаасаа юм өргөө даахгүй. Цуг арх уяа архич даахгүй. Тэгээ ерөөсөө хүний бас юм хайр даахгүй. За, тэгтээ одоо яах вэ? Энэ loser boys болж өөрийгөө ингэж гутрааж шаналж гэж яах вэ? Найз нь одоо үсээ cut луулаад шинээр төрнө. All eyes on me. Тэ, all eyes me.